Инэрэ миний хамгийн анхны YouTube-ндэр YouTube имчилгэндэр нэг хүн орно. Snoop Dogg follows you on Insta and you don't even follow him back. Тэсэхгүй. Яг энэ үед би Snoop Dogg намайг дарахыг мэдсэн. Би бүр шууд ингээд хараад Instagram дээр ороод followers-аа шалгасан чинь нэр ингээсээ байж исэн. Би бүр шок. Тэгээ бүр шок нэмэлгүй ч гэж. Хэрвээ та миний влог чинээр ирсэн бол намайг охин гэдэг. Тэгээд энэ хүмүүс намайг Coco гэж дууддаг. Тэгээд миний влог тавтамаарай. Тэгээд дахиад зөндөө болон гоё бичлэг үзхийг хүсвэл subscribe дараарай, like дараарай, share хийгээрэй. Okay, welcome back to my channel. So, би одоо та хэдийн нэг асуусан асуулт надад хариулах гээд яг тухтай газар ирсэн сууж байна. Сайн төгөнчлөө. Яграа. Ингээд миний цүнх тас миний хөрхөн пүүцээ миний тапандтай. Би нэг алдаа гаргачихдаг юм уу гэхэлэр. Уг нь асуултнуудын бүгд нэг скриншотыг авцсан байсан чинь зургнуудаа нэг хитэж нэг юм. Тэгж тах та цүнхэн устгачих. Тэгээ одоо санджаагаар хамгийн их асуусан байсан асуултнаас эхлэе гэж бодлоо. Нэгдүгээр хамгийн их ирсэн байсан асуулт гэвэл жингээ байдаг уу, хоолны дэглэм байдаг уу гэж маш их хүн асуусан байсан. Миний хувьд болохоро хоолны яг дэглэм гэж бол байдаггүй. Зүгээр гурил, сахар, тэгээ оргомлын тас ч юм уу тэгээ тэдрийг яг ингээд идэхгүй байх гэчихэдэг. А тэгээд би ер нь бол маш сайн иддэг хүн. Ер нь бол маш сайн иддэг. Тэгээд ихэнхдээ мах, ногоо тэрэй айгуу сайд хийгчээдэг. Тэгээд амттай юм бас дуртай. Тэгээд аль ах тийм бичэн одоо амар чихэртэй юм дээр тэдрийг идэхгүй хийгчээдэг. Тэгээд орлуулад идмээр санагдах юм бол хар шиглаа 75% дэш агуулгатай хар шиглаа. Тэгээд тараг жимснүүд аль ах идэх хийгчээдэг. Ер нь тэгээл гурил сахарал хасцсан байхад нэг тэгэж чинь нэмээд заодах байхгүй дээ. Тэгээд дээрэс нь хэрвээ та өдөрт нэг 30 минутаас жоохон илүү ингээд хөлсөө гаргаад тасгал хийждэг байх юм бол ер нь хийжээч тэгээд чиний минь гэсэн асуудал тулгарахгүй хаа. Миний хувьд бол тэгээд угаасаа тасгал хийх тартай. Тэгээд болж өгвөл боломжтой өдөр болгонд тасгал хийх хичээдэг. Гэхдээ одоогор бол 7 өнөгтөө багтаа 3 удаа ихтэй 5 удаа тасгал хийдэг. Хоёр дахь асуулт нь болохоор Австрали руу яаж явсан бэ? Ямар хэдтэй бэ гэж их асуусан байсан. Тэгээ миний хувьд болохоор Австрали ихтэй. Манай найз залуу надаас түрүүлж ирсэн байсан. Тэгээ би нөө дагалтан визээр Австрали ирсэн. Тэгээд сайхнаас ахуулаад манай найз залуугийн сурах хугацаанд дуусаад одоо би сурж байгаа. Би болохоор хэлний курстэл сурч эхэлж байгаа. Тэгээд яаж явах вэ? Ямар сургууль сурах вэ? Хэлний бэлтгэл сурах гэж байгаа маа. Ер нь өнгө бүр нь ямар байдаг вэ гэдэг зөндөө юм нарийн ширхэг асуултнууд асуусан байсан. Тэгэнгүүт яг тэр талаар би сайн мэдэхгүй байна. Тэгэхээр яг наашаа ирэхэр ч юм уу хэрвээ гадагшаа авахар судалж байгаа хүн байх юм бол яг зуучлагдаг агентлагтай нь холбоо барих юм бол ингээд надаас илүү мэдээлэл байхаа гэдэг бол би итгэлтэй байна. Гурвтхан найз залуутай гэсэн даасан байсан. Тэгэхээр сая өмнөх асуултан дээр ярьчлаа. Би найз залуутай бит хоёр үрхээ. Тав. Одоо хараа. Хараа. Тав 6 жил баг болох гэж байгаа юм байна. Дөрөвдөг асуулт нь тэгвэл ямар ажил хийдэг вэ гэж надаас асуусан. Тэгээд би хоёр дахь асуултан дээр хэлсэн шүү дээ. Хоёр дахь асуулт нь сампан ямарсан нөгөө нэг бизнесний тухай ярьж байгаад сайхнаас би сурсан гэсэн шүү дээ. Одоо ингээд 3 дахь 7 өдрийн манд хичээл явж байгаа. Тэнгүүд би 3 7 өдрийн өмнө ажиллаж байсан ажлаасаа гарсан. Би болохоор өмнө Бандай Beach Tico гэдэг энгийн тийм цайны үйлдвэрт ажилладаг байсан. Өдөрт 6 цагийн ажил хийдэг. Тэнгүүд
би өглөө 5 гэж өсөөл ажил дээр 7 гэж очиод миний дадаг очижин гот 12 хагас гэж тарчдаг гэсэн хэрэггүй. Тэгэл надаа ард нь бүтэн өдөр гараад би гэртээ л хоол ийгээл нэгүү дараас нь тасглаа ийгээл ингээл зөндөө юм амжилтдаг гэсэн. Тэгээ одоогор болохоор ажил ал хийх байгаа. 3 лааног болох гэж байна. Тэгээд давхар юу хийдэг вэ гэвэл ингээд сошиал медиага хөгжүүлдэг, аккаунтууд хөгжүүлдэг. Тэгээд дээрэс нь мейкап хийдэг. Тэгээд тэнгууд энд болохоор хүмүүс хөвчлээ одоо нэгээс тав дахь өдөр ингээд ажилтаа байгаа шүү дээ. Тэгээд манай монголчууд тэгээд гадаадад ч гэсэн ялгаагүй яг тав дахь хагцаанд айгүй өхнөрөө бодолдог. Тэгээд одоогор тэрнгээрэл өөр хайрцаг юм байгаа ч гэдэг. Тэгээд найз залуутайгаа байдаг болохоор намайг аваад байна. Эндээс нь баярлаа гэж хэлье. Эмрэд тэ сая би нөгөө нэг өснийхээ устгасан юмудаа харж ирсэн чинь би устгасан юмудаа устгаагүйсэн юм. Recently гэдэг нь устгаагүйсэн юм. Тэгээд та хэдийн асуусан асуултыг оллоо. За хамгийн ихнийх нь сайн байна уу? Өвдөний дасгалыг хэр хугацаанд хийж байж үр дүн гарах вэ гэв нэ. А ер нь дасгал хийгээд хэрвээ та үр дүн гарахыг хүсэж байгаа бол заавал хоолоо давхар байх хэрэгтэй. Хоолоо ингээд давхар байхгүйгээр дан дасгал хийгээд өөрчлөлт харна гэдэг бол ер нь хэвлээ. Яг хөө зүгээр амар сайн дасгал хийгээд хоолоо хасаа зарим хүмүүс турж болж байгаа. Гэхдээ хэдэж болчин урганы гэж байхгүй. Хэрвээ өвдөлтэй болохыг хүсэж байгаа бол массаа уурдаг бүтээгдэхүүн тэгээд ногоо идэх хэрэгтэй. Нүрс ус ер нь ад болж өгвөл сайн нүрс идэх хэрэгтэй. Өртөн болохоро гэсэн байна. Хаанаас хар дасгал хийдэг вэ гинэ? Миний хувьд болохоро би за ингээд зарим дасгалуудаа өөрөө хийж болж юм. Тэнгүүдлээ заримдаа ингээд хүнийг юм сууддаг шээ. Тэгэхээр би ингээд Instagram-аас ч юм уу YouTube-аас одоо угаасаа маш олон ийм инфлюенсерүүд гоё гоё хүмүүс байдаг шээ. Тэнгүүд тэдний дасгалыг хараад ингээд өөрчлөж болмоор юм байвал өөрчлөө таалагдсан дасгалаа ингээд дагаж хийгээд ингээд шин шин юм уу тушаа яадаг. Тэгэхээр ерөөсөө ингээд өйдөх цаг болохгүй. Айгуу гоё байдаг. Би том гоётай юм аа. Тэгээд яаж ийм гоё өвцгөө гоё байлгүйсээ нарийн байлгаад байна гэх юм. Наа тий. Бэлгүйсээрээ яаж торох вэ гэж маш олон хүн асуусан гэсэн. Тэнгүүт миний хувьд болохоор хоолн дээр л амарсан анхаарах хэрэгтэй. Одоо нөгөө нэг миний хувьд би Монгол тахтаа ингээд сүүтэй цай ч юм уу будаатай цайд нэр уухлаар араас нь гид цөөгөл ер нь бол ингээд 10 жил тахад гидс ингээд амар ингээд 2-3 хоног хөлттэй яддаг гэсэн хайхгүй юу. Тэгээд одоо тэрийг бодонгууд би ингээд энд ирчээд сүүний лактосны хайшилтай байсан гэдгийг мэдсэн. Тэгээд тэнгууд гурил одоо нөгөө нэг сахар сүү эднэ надад таардаггүй болохоор ингээд миний гидсэн хийд үрээд тэгээд хөлт үсэд идэв гэсэн. Тэгээд тэрнээс гадна гурил ингээд юм муу хоол ингээд хэтгэлээр яг өтгөнөө ингээд өдөр болгон гаргаж чадахгүй. Тэгээд тэнгууд тэр чинь ингээд төвжрөл үсэд гидс хийж юм яг хүссэн шиг ингэж нарийн байд чаддгүй байсан юм байлээ. Тэнгүүт одоо энэ тэгээд ер нь сүүлийн 5 жилийн хугацаанд ч юм уу тий надад ерөөсөө тийм асуудал гархаа болсон. Тэгээ яасан бэ гэсэн чинь би хоолндоо анхаардаг болсон. Юу ямар хоол надад тохирдог вэ? Ямар хоол надад тохирдоггүй вэ гэдгийг мэддэг болсон. Тэгээд хэлсэн чилэн өдөр алгаа хийж өндөрхийг хийдэг. Өдөр алгаа өндөрөл ер нь сайн. Ер нь л хилдэг штэ өдөрт нэгээс 3 удаа хөндрөл гид чинь маш сайн гэж би бол тавхайч нэг удаа хөндрөдөг. Тэгжээч гидсэг ингэж юм тагараа байж. Тэгэд нөө нэг заримдаа ингэж юугаа гаргаж чадахгүй байхлаэр бүтэр өдөр амар хэцүү байдаг. Тэгэл яг өглөө би яг ингэж өглөө босоод гаргацдаг байхгүй юу? Тэнгүүт би айгуугаа яг яагаад хөндрөх гэж нэрлэдэг бас нэг яг тэгэл тэгэл ойлгож байна. Тэгэл хүндэрсний араас би нэх гой хөнгөн бодоод аа. Бид нар нэг гидс чадах, сэтгэл чадах гэж ярьдаг штэ. Миний хэлэх гээд байгаа зүйл гэх юм бол гидсээ толон битий задхаарай. Сэтгэлээ задхахын тулд хоолчин гой зөнгөтэй байх хэрэгтэй. Тэгээ бас гой амттай байх хэрэгтэй. Тэг хүмүүсийн гаргадаг ингээ алдаануудыг хараад ангууд хүчин гэд гинт амар дэглэмэрчтэй те ямар ч тийм давсгүй ерөөсөө тийм гоё амт байхгүй ташаал ам
авахгүй гэж тэгж хоол өгдөг тийм. Хоолоо давсаа бити асаарэ ингээд аль хамттай гоё үзэмжтэйгээр хийж идэрээ. Тэгэх юм бол тэгж стресс авахгүйгээр гоё ирмэлэр өссөн би галбартаа хүрэх боломжтой шүү. Та хэдэд дахиад өөр асуултууд байх юм бол коммент зүйлдэгээрээ. Энэ нэр миний хамгийн анхны YouTube-ын дээр YouTube бичлэгэн дээр нэг хүн орно. Snoop Dogg follows you on Insta and you don't even follow him back гэсэн хоёо. Яг энэ үед би Snoop Dogg намайг дарахыг мэдсэн. Би бүр шууд ингээд хараад Instagram дээр ороод followers-аа шалгасан чинь нэр ингээсээ байж исэн. Би бүр шок. Тэгээ бүр шокны имэлгүй ч гэж. Тэгээд дарахыг мэдчихээд байжгаад хэд хоногийн дараа тэр нэгдэх үлээ хоёрдах өдрөөс ахгүй юу. Тэгэд ажил дээрээ би 6:40 гэж очиод гэсэн чинь манай ажлынхаа ярэггүй ажил маань онгоогоогүй. Тэгээд ингээд за инстаграмынхаа мессеж чикээс тий шалгая да гэж мэдсэн чинь над Snoop Dogg-оос чат ирсэн байсан. Хаанч ч нөө. Вау гэтэн зөө би бүр харчаад вай. Тэгээ би ажлынханда орж хилээд ингээд бүтцэн байна хардаа гэсэн чинь бүр тэрээс бүр вау. Тэгээд би ингээд нё вау гэж бүтсэн байна. Би өмнөөс надад юу бичгэн тэгээд надад хэлэх үг алдааг уу. Тэгээ манаа нээс намайг зөвөр вау дарч хаад гэсэн. Тэгэхээр би ингээд вау дараад үлдээсэн. За та хэд миний Instagram хаягийг харж байна. Одоо би та хэдэд Snoop Dogg-ийн Instagram-ыг харуулъя. Намаг одоо хүртэл тагж байгаа. Тэгээд энд чат нэр Турва. Ямар нэг зүйтэй нэг юм хөөрхий ярьдаг юм байла. Яг өөрийн гэсэн сэтгэл олж аваад блогоо хийж байгаараа басын ядал ярил гоё юм шиг гэнэ. Өөрийн гэсэн сэтгэл миний бодож байгаа юм болохоор би YouTube-д зүгээр л ингэж хиймээр санаг жага ямаа л хий гэж бодож байгаа. Тэгээд яг сэтгэвч баригдчихвал айгуу тийм хэцүү болчих байгаа. Тэгэхээр би зүгээр ингээд хиймээр байгаа юм аа л цаг тохоо үед хийгээ явж гээж бодсон. Савтай байвал зүгээр юм шиг байна. Гадаад хүмүүс сайн үзэн fashion vlog хийгээрэй гэсэн мэн. Харин тийм ээ. Би ингээд англи хэлээ сайжруулж агаад бас ингээд англиар ярьж болох юм аахгүй юу? Миний нөгөө нэг TikTok, Instagram-ийн followers Монголоос илүү ингээд гадаа followers ихтэй. Тэгэхээр тэднэрт бас зориулаад ингээд англиар ярьж дээ. Одохгүй хийдэг болох байха гэж найдаж байна. Аа хөрхөн. Жохон хүмүүс нэг хөөх хөрхөн коммент хийсэн байх юм. YouTube хийхийг намайг YouTube хийх зөндөө хөлөддөг байсан хүмүүс зөндөө байна. Аль хатад амьддаг вэ? Хөрхөн охин байна. Влогийг нь үзэж байна. Гоё хөтийн хаан тухайн сонирхолтой видео оруулж байгаарай гинэ. Тэгнэ би одоогор болохоор Австрали Сидней хотод амьдарч байгаа. Энэ амьдрах маш их таалагдаж байгаа. Хоол, хүнс, тэгэл хүмүүс, нийгэм, орчин, амьдрах орчин, амьдарч байгаа байр гэд бүх юм нь үнэхээр гоё. Хэрэг таалагдаж байгаа. Камерын чанар гинэ. Ваа, минийг дурдсан баярлалаа. Би ингээд влог нэх гэд өөртөө зориулж цалингаараа камер асуухгүй юу? Баяртай байна. Your voice is so cute. Thank you. Coco хэдэн жил fit хийж байна? Би хийж үзсэн сарч яваагүй шандарсан. Жин чухал биш, галбар чухал те гинэ. Аха. Яаж ийм уран зоригтой хийдэг болох вэ? Хийж хамааг үзсэн чинь гоё байж тээ гинэ. Баярлаа. Миний хувьд болохоор би угасаал бага ахын л ингээл сагс тоглоод, футбол тоглоод юм хийгээл явдгаа санхгүй. Тэгээд фитнесээ болохоор оюутан болж эхлээд 1-р курсээс авах болоод фитнесээр хичээлж эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш одоо 14-нд оюутан болсон гэдэг чинь одоо 22 он. Энд үе 6-аад 8 жил болж байгаа юм байна. Тэгээд угаасаа ингэж хийгээд байгаангууд чинь яг миний нөгөө нэг яг зовчл өдөр тутмын хийдгэл юм болчихж байгаа болохоор надад дасгал хийн гэдэг бол нэг тийм хэцүү гэж хандраад авах юм бол
биш тийм байха болчихсон аль дээр. Тэгэд одоо хийхдээ болохоор яг хана мөрөндөө мэдэрч хэмээр байл мөрөндөө мэдэрч хэгээд өгцгөндөө мэдэрч хэмээр байл өгцгөндөө мэдрээл ингээд яг тасгалтай айгүй гоё юм. Мэдэрч хийх гэж чаддаг. Вау, ирвэл хийх гэж. Боларчаад маргааш тасгал хийвэл муу шүү гэдэг. Анхаарал тавьсан баярлалаа. Гэхдээ боларсныхаа маргааш нь харин ч тасгал хийх хэрэгтэй. Тасглаа ингээд ер нь л яг нөгөө нэг яг тэр өдрөө ачааллаад одоо жишээ нь би өгзөг хийгээд ачаалцсан маргааш нь боларлаа гэж том бол трийг амрааж идэх хугацаа өгөөсөө өгөх ёстой. Тэгэхээр том булчин дээр бол яг хэрэгтэй. Нэг юм уу хоёр өдөр амраагаа жижиг булчин бол хэрэв би чинь тасцсан бол өдөр бол ингээд хийж болно. Тэгэхээр боларсан бол тасгал хийх нь муу гэдэг ойлголт бол шүү. Сэн уулаагууд нь таалагддаг шүү. Тасгалын бичлэгээ ямар тасгал хийж байгаагаа яагаад чухал гэдэг тайлбарлаад өгөөм. Чөндөө баярлаж байна. Харин тийм ээ. Сая тойрдох блогон дээр би тэр блогоо жим хийсэн баггүй юу? Тэр жимтэй хамтраад одоо би тэр жимтэй хамтарсаар байгаа. Тэгээд тэр жимд очиж би ингээд бичлэг хийх ёстой. Тэгээд очиод хийгээд шууд анхныхаа блогыг тэнд очиод хийн гэж бодсон. Тэгээд хийцэн чинь тэр жим алдаа ингээд зөндөө ингээд нүг жимийн дуу тавьсан. Тэгээд тэнгүүд тэр дуунууд дээр би ярьсан чинь ингээд ярьсан, яриад хийцэн гэсэн чинь ингээд дараа нь идэлсэн чинь нөгөө нэг дуу чинь орхолоор копи клейм хийгээд ерөөсө болохгүй байхгүй юу? Тэгээд тэр жоохон юм болсон. Одоо дараа нь амирсан дуун дээр анхаарахгүй бол миний хамгийн ихэнд дарсан хоёр бичлэг хоёулаа тийм асуудалтай болчихсон. Одоо тэрнээр амир алдаан дээр анхаарна. Тэд ч хөөх хүмүүс юм аа. Зөндөө олон гоёгоо минь битсэн байна. Бүгдэнд нь дахиад баярлалаа. Тэгээд гоё гоё бичлэгнүүд хийсээр байх болно. Окей. За ингээд би өнөөдөр 3 дахь балагийнхон бичлэгийг үгээр өндөрлөе. Одоо энэ амар их ярьсан юм айдлах гэж боо юм болох хаа. Аза тэгээд та хэдэн чадах чинь нэгэрээ ойлгомжтой, чанартай, гоё бичлэг хийх үргэлжлэе гэж байна. Баярлалаа. Love you.